За, тэгэхээр Бэнэрийн эгчид уруу тэтгэх болсон. Өмнөх өдрийн daily vlog бол яг бараг 3 цагийн өмнө л дууссан байх. Гэхдээ дараачийн өдөр нь энэ vlog ингээд эхэлж байна гэсэн үг. За, тэгэхээр гадаа уулзцгаая. За, ингээ оройн 11 цагт найзуудтайгаа товлсон газараа уулзах гээд таксинд явж байна. За, манай үзэгчдэд та гэрээ. Та хоёртой аймар хөөрхөн харагдаж байна. Би ч аймар хөөрхөн харагдаж байгаа. Би өөрийгөө харуулах байгаа. Нэг хэсэг багцгүй. Cheese. Ядаж байхад аймар явж шоудах юм аа. За, тэгэхэд дараачийнхаа өөр газар орж ирсэн байна гэж дуугарав. Өмнөх газраа нэг коктейл уучаад дараачийнхаа газар руу орж ирсэн байна. Энэ бол бидний хайртай Дүнзэн гарав. За, тэгээ зүүд ороод зүүд зөндөө найзуудтайгаа таарад тэгээд бөөндөө цуг бүжиглээд аймар хөвчлөлтэй байсан. За, тэгээ үүрийн 5 цагт гэртээ ирээд өдрийн 5 цагт сэрж байгаа юм байна. Бидний намайг унтаад яваа, энд хонжгоо гэсэн чи би нүүрнийхаа будгийг арилгана гэж хэлээд ирсэн байдгийм. Гэхдээ хэзээ ч арилгаагүй унтсан. Яа. За, тэгээд өнөөдрийн влогоор ч нэг олигтой юм гарахгүй л ах та. Яагаад гэвэл нэг иймэрхүү байдалтай. Би байнга юм байдаггүй шээ амлаа. Тэгээ байж байсан чи хайр мото клубийнхэнтэйгээ уулзна гэд гарах гэж байхаар нь тэгвэл намайг найзуудын мөрөнд буулга. Би хамууттайгаа хамт шартмаар байна. Одоо хамууттайгаа шартах гэж явж байна. Гээд намайг хүргэж өгөх болсон. Ингээд түлээж үүрийг хаахынх нь алдад орж гуйсаар байгаад смүди авсан байдаг юм аа. Хүү тийм уухгүй бол бас л хэцүү байсан шүү. Хэ. Бөө шартсан хүмүүс. Шартах ч байх зүгээр жоохон ядарсан хүмүүс гэх юм уу? Жинхэнэ шартсан хүн бол энд байна. За, тэгээд хоёр бэндэрьяатайгаа элдэв бусыг ярилцсаар орой болсон. Тэгээд намайг Бэндэрьяагийнхаас хайр ирж авсан. Мотоциклтойгоо ирж аваад. Тэгээд гэртээ ороод ирсэн чинь манай Цай гэдэг найз маань хоол хийж байсан. Тэгээд хоолоо идсэн. Тэгээ одоо эртхэн шиг амрах гээд л ингээл байж ин дөө. Айгуу туниа муутай ч гэсэн айгуу аз жаргалтай өдөр өнөөдөр өнгөрлөө. За. Daily vlog үзэж байгаад баярлалаа. Гэхдээ би ингэнэ гэж бодож байна. Одоо энэ daily vlog 7 өдөр хийнэ за юу. Би тэгээд хэлсэн шүү дээ, өчигдөр нэрээ нөгөө маргааш нь морь унана гэж ярьж байсан шүү дээ. Тэгээд ингээд лагшин маш тунгалаг бус хайрцаг учраас маргааш болгоод хойшлуулсан байгаа юм. Тэгэхээр маргааш өглөөнөөс гоё юм болно. Тэнд хайр бүр stream хийгээд алж гинэ. Хай хай хай. За, пока. Маргааш уулзъя..